хаалга дээрээ хоёр санжуутай топ дээлтэй ээдэн гуталтай шилбүүрэн морьтой бургасан ташууртай малчин удмын хургачин охин би. Иргэн тойрон үлзий хээтэй ээжийн ойсон дээлийн өмсөд саахи хорог нийлүүлдэг сахалтын айлдаа очлоо. Айлын имээ үнсээд аагу дээлийг минь милоолаа. Үр тойр маань унаг даг. Унаг даг алхал байштээ. Хой тойр маань хань хорог. Оо, хань хорог байхгүй л байштээ. Дотоо тойр маань тос өх. Тосох алхал байштээ. Төрдөө тустай төмөндөө итгэлтэй төвшин сайхан болоорой гэв. Би өөрийгөө харлаа. Өөрчлөгдөөгүй л байштээ. Өр талыг бүрхсэн унаг дахтайч болон хай талыг бүрхсэн хань хурахтайч болон өөх тосон домсон өгөөмөрхөн болно би. Сахалтын эмээгийн хэлснээр сайн хүн болно би.